ажихан бэ? Яхаа л хийж гарээ. Бүр чорч яач. Одоо сайн нэг анал нээсэн. За юу лээ? Гурлын мэддэг хүн гуяраа тархалдаг. Гэдэг юмыг бодохоор ойлгочихлоо. Манайхан гурлын мэдвэл гуяраа тархална шүү. Алин морохгүй байдаг шиг. Ингээд наа. Бид кино барьж байгаа шүү. Би Шикагод ирсэн бидэд найзтайгаа кино үзэх гэж. Өдөр бүтээрэ тоглохгүй. Хайч сайн сайн даа. Өнөө гисэн шүү. Энэ банда цухтагаад камераас цухтаа бүр явж өглөө. Бидэд огн дөрөв л явж байгаа. Манай судаа. Манай ганц царайл. Манай судаа гэх юм бэ. Ганц царайлэг. Ганц царайлэг нь царайгаа харуулж байна. Үргэлж манлаа ганц царайлэг. Манай амьд орохгүй гинэ. Тэгж санамсруу яхад нь оролцоно. Өчтөр бит хоёр шинжгөө юм яриа дөрв болгож унтсан. Ядарцаа хоёр. Ядарцаа хоёр юм. Одоо бүр гарах гэсэн хэрэгтэй. Энэ арай бүр явлаа. Тэр арай. Одоо ингээд ирсэн бидэд би нэг хэдий юм авах хэрэгтэй. Тэгээд дүүнраа. 525. Энэ дэга IKEA-гийн тоглодог газар авчираа тоглуулж арих гэсэн чи 525 гэж авчирч өг гинэ. Бид тэ одоо хаал идлээ. Нами. Хүүхдүүд амар санджин дүүнрээ хараад байгаа болохоор бүр санджин хүүхдүүд. Бой гинэ. Манай айд чинь бүр амар сурмгаа юм байна. Ингээ хаалаа аваас урчиж. Ингээд энийг аваад чирээд явд юм байна. Хаал авахын тулд. Ями гайно. Ями. Бисог энэ ями. Яг манай гурав шиг наснууд нь яг адилхан бэрэд билүүдээр жицүү, Клэр 92 жицүү, Грант 92 жицүү. Миний ол юм. Сто ями. За манай гур орж таглах чинь. Ада бит хоёр явж шопинга хийлээ. Freedom. Энэ ямар хөөрх юм бэ? Ингээд ээ. Тэний ширэг би Клэрийнхаа юм давна авах юм байна. Клэртэй тоглохт нь энэ ингээд доор амар хөөрх юм. Lego Mega-ныхаа юм хийчих юм шүү дээ. Шинэ чинь хардан тартаа гадах юм. Би болохоор юм модны өнгөтэй тартаа гадах юм цагаан дээр. Шинэ шинэ чацгах шиг сони. Ингээд яг гоо natural харагдаж байна. Сүйн аа. Яг гоо natural mod. Natural хар юм аа. Начи ийм өнгөтэйсэн. Хүн байна уу? Салхи авчихсан. Тийм байна. Тийм байна. Ог энэ бас тэтүүсийг хараад тэтүүс гоё ч юм уу гэж бодоод байгаа байхгүй. Цагаан ийм юм дээр шүү дээ. Завч завчаад очиж байгаад аль нь авсна харуулъя да. Юу юм дээр тавдаг. Одоо манай гад файл тейс байгаа штэ. Эний дээр ингэж ингэж тавиад гэрлэн цагаад чимэглэлтэйгаа ингэж байгаа гоё. Ара болоо хийгээд байгаа юм уу? Хийх байх ба. Тэр яг гоё. Энэ сарапс. Крисмас ин чимэн хийх юм. Тав үлээх гэж байна. Хөл нь өвдөж байна. Яг гоё. Тая уйтоо. Хөтлөх гэж зорж байгаа юм аа да. Бид ингэ явал мөнгө авна шүү дээ. Болоо хийгээд яваа. Лог хийгээд явал бичлэг хийж байгаа мөнгө авна шүү дээ. Одоо яа. Энд нэг юм нартай. Гэтэл тэр энэ нь өөрхийн Матиас. Тэр үйл ингэ. За нэг янз бүр ингэрлээд байна. Энэ хөвдөг явахаар дандаа өөргөө бичиж байгаа. Би та нарт ингэ харуул хийгээ. Өөргөө. Та нэг жоохон бодлоо хийж шүү дээ. Аа. Та жоохон бодлоо хийгээ. Бүрхэн гэрлүүд байна. Бүгдээ аруулхад боломжийн. Хапит амтхай байна. Манай гэрээ намайг хүлээгээд энэ чи хүлээгээд л байгаа. Би гараагүй л амтхай байна. Энэ баг ханах юм шиг байна гэн. Ханаад явах юм уу гэж байж байна. Дөрөө бороо байгаа. Бороосах юм бол юм да. Бороо. Аа, тэр гэрэл тэр цэнхрийг арай амар секси гэрэл шүү дээ. Thank you.
За. Миний хөлөө тасарлаа. Өдөржингөө сэт хөдлөлт болсон. Айгуу хятраад өнөдр. Бүр хамаг битрэй цэнэг дуусаа. Одоо тэгээд шопинг аягаа дуусаад ямаа төлөөд явъя дөө. Гэртээ одоо өнөдр шинэ харих уу? Маргааш өглөөгөрөө бусаа харих. Гахаа шин. Ямар ч юм юмо төлөөд гэртээ очиж байгаа шийдий. Манай гороо тоглоод оссон. Хүүхдүүдээ. Талан цаг дээр жаах хэстэй байсан. Ирээд авчлаа. Одоо юм төлөө явъя дөө. Гай ясна исүү гэнэ. Яа. You should come with us. Аха. It's so fun. Исүү гай ясна. Ям хөгжнө гэж тэргэн уртл ингээ дагаа дэше гараад ирэх юм да. Кечийн том дэлгөр бүр хэсэж тэнсээр агаад ядарх юм байна. Аа тэргээ үлээж. Тэрийг одоо ирж байгаа анараа. Ирээд байгаа. Бэнт над руу залгаад байна. За би одоо гэртээ харах гэж байна. Читрэ арай харья гэсэн чи бүр оройтоод ядраад харанхуй болоод тэгээд харанхуй ганцаараа машин 3-4 цаг барихаас санаа завгаад ядраад үлдчихлээ. Хардаг хүмүүсийнхээ ээж аваа нүүрэн бичрээд тайлбарлаа хэлсэн. Ээж минь гэртээ байгаа учраас бүгд ажгүй хүлээж аваад ихтэй гэж байна. Өдөөс хойш очих нэгэ гэсэн чи. Тэгээд читрэ тэгээд одоо нөгөө ээж аамарлуун юм юм бичиж байгаад ээжэд болохоор ээжэ таяр тас чинь гэж үгэж хэлчихээд брэнд нрого бичиг мартчихжээ. Тэгээ манай хүү хүрээр адраа бүр 5 цаг залгаа цацчих санаа завцсан мөр. Тэгээд өө чи тэ надад мессеж чийлдэчихгүй хүний ээж аавруу мессеж чийлэн хөрлөөгөө бичихгүй гэх нөгөө чинь жоохон тонирхаад гомдчихлээ. Ачаад л аргадаад л ер нь бол жоохон тонирхаа л байгаа. Би нөгөө чи тэр арай 6 цаг ажилласаа бухт нь очицсан байна гэд бодсон байсан чи амжаагүй нөгөө такиад айгуу худаад өөр газар ажил амжуулах гэдэг дээрээс нь Чикагод ч ингэж ийц шиг цаг хурдан хурдан өрчдөг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөөх манд айгуу гонсгор тэгээ лээж л хийж танаа гурч танаа дөрчээс хэцүүдд юм байна хэцүүдд юм байна. Нөхөр нь өөр арай хийж ажилласаа ихтэй унжсэн л дуу мун цааш шаарчсан юм гэрсэн штэ хэцүүрхи. Тэгээ манай гур булгаараа ээжигийн санаад аавыгаа хараад аавыгаа нөхөр хөрхөн гурван хүүхдээ тэгээл нэг хомж хамж аваад л орондоо тэмэлдэл амтцгаас ингээл тэгж юм хөөрхийн гэрээсээ ингээл хол ахаар амар самдын байна хүүхдүүдээ нөхрөө нэг амар олоо нэг яваагүй штэ би нэг хоёр хоног л явлаа штэ тэгэхэд л санаа сэтгэлийн өн бадагдал тэгж амар нөгөө хайж архиж явдаггүй болохоор санджийн энэ хөөрхөн гурван манай уулын хүүхдүүд манай дүмнэр яг манай хүүхдүүдтэй адилах настай тэгээд бүр ингээл ярьж хэлж байгааг нь сонсохоор яг манай хүүхдүүд чиг тэгээд бүр ингээл хүүхдүүд улам санаад байгаа юм чи хөрхөн багаас тийм манай үеийн хүүхдүүд нас дээрсгэн аа зогц үзээ зүгээр манай үеэл шинэ ч хүүгээ ийшээ сургууль руу оруулчихгүй хэвчээ би одоо автгаар ингээд ажилт хөр араал тэгэл би харин да нэдэр жоод унтчихад басаад ирсэн юм өнтри юу яах нүрэ маяа янзлж барих за энэ савта ээж нь битгий хэрэг аваарэ гэсэн ингээд л явж гин Арс чихэр авцсан. Манайд энэ чихэрд нуусгүй байна. Бичэн бичэнд нуусгүй. Гөрлийн юм нуусгүй. Тэгэл ингээл явж байна. Тэг хорми өдөржгөө гоё олно гэсэн. Одоо юг бол зүгээр цаашаа тавьсан түр идчихье л гэж. Хүний л амьдрал штэ гэнэ. Хүний л амьдрал штэ гэж. Яасын бүгдээ нахсан. Арагта маргааш стандар аймаг гоё. Стандар маргааш гэдэг маргааш нь хаал харуул. Я авсан юм бүгд бүдүүн болгох юм. Ээж маргаан дэч. Тэр хатан хат тэр барбарис шүү дээ. Тэр барбарис юм аста. Аа. Дээ на авсан юм уу энэ чинь. Өөр дандаа бүдүүн болгох юм гээд авсан. Би ч тэгээ энэ хөвгөл авсан шүү дээ. Өөр авчихсан шүү дээ. Оо энэ бичээ мичээ нэг энэ тэр бичээ мичээ нэг л амар идэн. Тэр малкагаа идэн хилгийгээд энэ Монголд амар үнэтэй ойлсан байгаад
хилэн 70,000 лөө 90,000 ч лөө гэдэг. Тэгээ манай хадам мэж хөөх надад нь уу яадаг шүү дээ. Мөнгөтэй болохоор 100 грамаар 70,000 төгрөг 100 грамаар тий авч энийг итгэхэр ээжигээ амар санд нь шүү дээ. Тэгтээ баян бас идэх дурггүй яа тэгэл. Нэг баян ими чи баян гэдэг тэгэхэр нү юугаа алдчихсан шүү дээ. Тэр үеийн нэг дурсамжаа нэг сонио. Хай нэг айгуу гоё тэгэхэр айгуу гоё. Аха. Хаа хаа. Тэ хай санд манд хараал идэтийн зүгээр үед идэх бас дурггүй. За хэдэн төгрөг болох вэ та да? Өөр чайрцсан яаж? Манад хоёр нэг анагаар ирсэн юм болно. Тэгээд хоёр анаа өнөөдөр бол арай хандахгүй байх уу гэдэг. Би ийм савдаг бас ийм хөрхийн мөнгөний цэцэг аав гэсэн чинь хятад Монгол юм шиг харагдахгүй, хятад юм шиг харагдчихэв гинэ. Хятад юм Хятад юм гэртээ тавихгүй гинэ. Яг л жоохон тийм. Гэтэл энэ цаан амир хөөргөн байгаас дүрсгүй. Мангаж мангац нэг хүүхчиг. Нэг хөөргөн. Энийг авчих гэсэн ахгүй гинэ. Хям нь тавсан гаа. Гурван том хям. Би хүүдээ идэвч хүүхдүүд хэдэг чинь нэг авсан. Америк зэрэг чинь. Чи яг өөрөө идэв штэ жоохон лээ. Би өөрөө хаяа Гадаа тэгээ нэг хамт момд цуг турцхай мурцхай групп одоо нэг хэсэг байхгүй болно. Үй. Тэгээ дасгал хийгээ л байгаа. Ямаа эдэд нам болно. Цэпэр авсан. Хаас авсан хараа. Тэнэс боломжийн байгааз. Заавал тэр хол яахгүй манах нүүц орч дөрөөс халтсан юм. А тэгснээс ганц хоёр ирүүл юм те. Ганц хоёр ирүүл юм чигцэл. Чигцэн. Сангын магадгүй гэж. Би ингээм амар сэрэглэн нөгөө нэг найзуудаанд ингээд манийхаа энийг бичилч гэх нэг нь төлөлдч тэгээ. Манийхаа энийг бичилч гэх төлөлдч гэд. Таалахгүй юм ярина да. Би яра. Би ер нь бол нөгөө влогны юу вэ? Ангад алга болсон өдөр байна. Ер нь очитерч гисэн. Энэ хэрэг зүгээр мөнгө өргөн ангадтай болсон. Зурчи. Машинаа дөрөгцсөн бүр одоо тийм. Зурчи, зурчи. За чи өчнө юу вэ? Хайлаа машин авгалгая. Уулах чи замдаа галтаа ш дахиад. Алтаахгүй, алтаа би. Хаш арах байла. Тийш шат гарчих юм. Үнд шинэ. Тий. Суда нэг юм хүн машин барьж байм. Би бол амар аалаа ш. Амар сайн жолооч. Брэнд дээр надад машин махтаа. Аа гоо гоо зүүн байсан юм байна. Sorry. Надад яах вэ? Энэ машины араас явах гэсэн. Тэгэл хата ингээл. Ааш. Аа чичээ. Одоо яах юм чигээр яваа. Одоо мэдээ баруун талаа яриад байж. Одоо наа чи нэг 3 долларын машин угаалга гээ гарч ирэн зэ. Өөрхөн. Тэг зүүн машин угаач. Хэдэс жүд энэ юм итгэв? Энд энэ юм итгэв? Юу яа? Элис панкейк. За идэч. Ари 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 ари. Панкейк биш энэ чи гоё юмтай. Би өвгний цайнаа туртай ишин штэ. Хоол мол л идэв. Хоол байгаа чи ямар сонио. Яна 10 цаг болсон штэ. Одоо тэг хитэн цагт гараад хитэн цагт очиод. Зүгээр бэс боллоод нөгөө юу тэгээ явал та гэе. Юу гэж дэгтлээ? Урсгалаараа хөө би биш шүү. Биста харитгүй нутаг татал гарна гээд нэг хүмүүстэй хэлсэн. Одоо 8 мөрөг унтаа л байсан би бүр дуудах уу байх уу. Сайн цаг би сэрүүлгээ тавьсан ш. Хам. Шин нөхрөн залгаад байдаг бас унтаа. Өөрөө тав гэж залгасан брэнд. Би брэнд нь юу ч яарцсан. Марцсан ч юм уу яасан ч юм идэхгүй. Яг нөгөө нэг амар чухал гэдэг нь болохоор хүүхэд харж байгаа хүмүүсийн ээж авнаар байгаа хгүй. Тэд нар тийм учраас брэндтэй чиний нэг үнцний нэг тиймэргүй л байна. Чи брэндтэй амар гомдоо чи хүмүүсийн ээж авнаар хийсэн юм бол нөхөртэй хэлчих болдгоо юм уу гэвэл би янаас та sorry одоо очиж байгаа. Би бол хамгийн түрүүнд хөрлөгөөл бичдэг. Надаа хамаагүй миний ажил төрөл мөнгө төр хамаагүй би нөхөртэй харж байгаа. Харин тийм болсон манай үнтэй гомдсон надаа. Савдагийнх л хамгийн сүйл. Миний утас аа танд авах шинэ. Тий. Зэр. Машин дээр төгчөө төгс юм даа. Тийм шүү дээ.
хийдэрэг угааж яах юм бэ? Хаал хийж байгаа гарья. Бүр чорч чорч. Намаа мамаг саралтай юу? Бүр чорч чорч. Наа миний яг яа чорсныг мэдэх арга бол би яг энэ өмдө өмсдөг жаахан. Яг нэг баян бүтгэ болохоор энэ өмдө өмссөн явчихдаг. Аа гаахан уу? Панкейк манкейк гэдэг сайн сонсож байгаа юм. Панкейк биш ээ, гоё. Зүгээр ихтгэлтэй бие суллаад. Thank you. Тасалгаа гай. Тэ харж харж байгаа хамгийн их үнгүй юм ирдэг. Аа энэ би энэ нэг юм шүү. Ашиг хоч юм байна. Хөргөн гэхээр яг ямар ах уншил өөр царайлаг шүү дээ. Эгэд ажиг хөмсг мөм. Тааж агаад асаага тэгээ хөмсгөөр нэг. Хөмсг мөмсгтэй энэ нүд мүд айгуу том юм. Мах байхгүй мөн. Мах хасгаа харин. Аа. Зүйл цагаан бий нэг зүйл шүү дээ. Тал бий нэг юм яаж одоо дээ. Би чамаг дандаа чикен суп бидчихсэнээс энийг өөр их яагаад бидчихсэн. Тэр хараггүй ингээд ресторан юм шүү дээ. Гэрээ шүү дээ. Уса хүн дээ гэрээс явахаар царай алдаад санаа болчихсон шүү дээ. Нэг удаа юм аа. Гэрээс явахаар царай алдчихсан. Бид гэртээ үйжиж би яагаад юм болцсон байгаа юм. Унтаад юм шиг байна. Ата гоё өнгөтэй ажид би ч мэг амар гоё явчих. Өдий одоо ч гэсэн ер нь 30 их өгөөд. Чиний өстэй хөмсг мөмсг амар гоё ярагч. Гашуулах гэтэн аа энийг л амар аваад байна да. Үгүйсэн 30 төхөө тэгээ нүрэ бодохгүй бичлэг ихээр яг нэг ядраад нэг өвдөж мөдсөн юм. Чи одоо намайг юу гэдэг 30 өрцөн өнөг. Зүгээр аа одоо тэ бүр нөгөө нэг амьд байд юм байл л шүү гэдэг шиг. Чиний сэтгэл нэр юу болох гэж байна? Гэтэ чи баг надаас авартаа харагдах. Уяксте. Би ч амар аврагүй юу яриад байна. Би ч тест амар аврагүй шүү дээ. Тэр хин наургүй байна. Чиний хэсэн дээр надад нэг надаас санай 2 нас шүрхгүй юм. 3 нас. За яг шүү дээ. 3 нас. Та хэдэн оныхан? 88 он. За. 88 оны хэдэн сар? 12 сар шүү дээ. 12 сарын 21. Би 91 оны 3 сар их. Та надаас 2 нас 3 сар л. Тэгээ би ч юм уу залуухан хардаг байхгүй юу санаа. Оо чиш. Сэмэр аваруу штэ. Аадга дөрөнгөө. Ээж ч гэсэн аваруу те. Манай хоёр нь аваруу. Аав ч намайг дөрөөс юм ч удаа бацаа. Би амар тэнэ харагдж байгаа. Амар тэгээд би оруулахгүй. Би амар го энэ нараа өөригөө тэнэ гэж чи намайг тэгээ амар амар ахад оруулцсан л. Яа хаяна би юм биш үү? Та намайг тийм ер нь юм нэг өөрөө ямар хайж байгаа мэдхгүй бодоо гэхээр нэг эвгүй юм байна. Дандаа өөрийгөө харж ярьсаар байгаа. Амар гэдэг. Надад өөрөө амар гоё харагдаж байна заяа. Өөрөө хараад яг байгаа гараад энэс ил гоё харагдаж. Софтаа сайн нэг анал нээсэн. За юу вэ? Өрлийн мэддэг хүн гоёараа тархалдаг гэдэг юмыг бодохоор ойлгочихлоо. Ер нь. Ер нь бол хүн яг юу хийдэн тэрүүгээр ингээд тархалт нь өөр өөр байдаг шүү дээ. Би яг тийм гандлыг авахсаа би бодоод олчлаа. Манайхаа гурлийн мэдүүл гуяраа тархална шүү. Энэ бүр хим юм юу физикт нэг сууж байгаагүй юмстай амар бол. Би юмч нөхртөө болохоор дагаад ингээд амар гэлэрсэн. Алтны ажилтхгүй шээ. Нөхөн нөхөн шокнд байна. Амар шаналсан юм уустай. Гэлцэн. Гэтэ нэрээ тийм байж магадгүй мэнэ. Бодоодсэн чинь гурлийн мэдүүлтэй хүмүүс айгүй. Хаад гэж. Wow, looks so good. Yeah, it's a big meal. Yes, I'll be right back with your pants. Thank you. Wow, миний хаал. За, шинэ хч хаал. Софтагийн хаал. Миний хаал ямар амар өсөж өгч байгаа юм шиг хаал бай, тийм. Чи өгөөсө хамаг өнгөө энтэй авчих юм шүү дээ. Миний хтаа одоо pink cake шүү дээ. Үгүй юм уу? Энэ хайс арай л. Wow. Тэр гай. Бид хаал шүү дээ, тийм. Энэ бол яг монгол юм шиг хаал авсан байна. Энд яг америк шиг хаал авсан. Тэ төмсөн гоё аха тий. Амсад үзтээ шүлэнд би дургу байсан. Ийм шүлээ одоо хайш. Эмийн ямар талаараа дүрхэхгүй ээ. Эмийн мэдээч талаар. Итэж итэж. Амар мохот. Хөөс ана замбар юм. Би зүгээр жоохон амссан шүү дээ. Харахад баг ингэ дээж байгаа шүү дээ. Манайхаа энэ ингэ дүү дүүрээд ирсэн байсан. Thank you.
бидтэй тийсэн бас амар дуртай шүү. Энийг аа нэг чирүү шилжүүлчихлээ. Тэмцээ. Ээж амар дуртай шүү те. Тэр гэнэ ажил дээрээ сонжсон шүү. За миний хаалгыг харахаа тань. Миний хаалгаар ингээд стейктэй чиз, хэш браун ингээд юутэй, тэгээ кетчуп хадаад чичгээр зүгээр. Шалтаалахаар бүр үүднээр нэгсэн. Түсч ин да яа. Бүр ингээд амнаас арааны шүс гоожж гин. Би ч уг нь одоо нэг бацаг цэцэг байдаг юм шүү дээ. Бацаг цэцгийн бариулах хоол идэх гэж ороод байсан. Тийш замдаа үлсэн шүү дээ. Аа одоо мэдхгүй тий, арай л юм мэдээ хчихэж байгаа. Тэгээ очин гот болрог чим мэлдсэн. Тэгээл бичээнэ гаргаж ирээл л дээ. Шинэ нэг жагт нэг 10 сард очино. Чадвар хичээл гайгүй л. Тэгээ очиж аваад чи ногоотэл юм байна шүү дээ. Ногоо. Чи ногоо байна. Тэр нэг гоё бүр нэг газар үү. Тийш очих юм аа одоо. Яа. Тэмээ. Чин тэгж идэв юу. Ийм гоё чиз мис байна. Начин бүр барыг food porn яа даа мш. Food porn. Чад натаа ингээ асмар. За би өнөөдөр хад. Гэт нэг юм ди. Асмар хинэ. Бүгд гээд асмар. Ихтэй бодоод байна. Бихтэй хаяа нэг хэсэг нэг унтаж чадахгүй байх та. Унтаж чадахгүй байх та. Хөцдөг байсан шүү дээ. Тэ нэг мөгч шин сэрэн хөл мэдэм юм сонсцоо. Харин энэ юм сүнс мүнс шиг ямар сони юм даа. Ямар цаваа юм бэ арай. Битгий юм үзэлтэй гэн. Тэрийг сонсон гутал ингээ чихэнд хүн шивнээд байгаа юм шиг. Ингээл тайвшрал ингээ нэг гизэг мизэг хурж байгаа юм шиг нэг чихэнд хүн шивнээл тэгэ унтаад өгдөг айгуу тайвшрал. Гүн хитрхээ дуугу болохоор чинь нэг сэн унтахад бас айгүй үгүй эд чинь. Хиснэ шүү дээ аа тавьчдаг гэсэн шиг. Бүрстэ. Ямар энэ гоё юм. Бүрлээ дээ цаг. За одоо хаалт хэллээ манайхан. Цэр цэр чи. Минимум ашиг чинь 3 доллар угаалганд арсан чинь. Нээстэ царайл болсон байж шээ. Царай арсан байж шээ. Нэг хүн шиг болсон захсаж шүү дээ. Яа бид явж явж байгаад ямар ч хэсэг гэртээ хүрээд ирлээ. Миний өрний ашиг бичмэд арахгүй юм уу? Миний хүүжигээ самцсан байна. Тий, агаа нэг хичээлд явцсан байна. Айлын мама нар дуг хийж ийн, ээж манд газ гүчээд гараад дэргээ гараа явсан. Тэгээд би ямар ч хэсэн брэнд нэгэ пранк хийгээд чаашлал өгье гэж бодсон чинь цаадчугаас бүр арай 11 гэж ирнэ гинэ. Тэгэхээр пранк ранк гэж угаас чадахгүй дээрэснээ ядраад би ч гэсэн өөрөө ядраад энэ влог ороо зэрэг ядраад гэсэн юм байлаа. Гэтэ нэрээ холцонд явахаар ядраад идэм аа. Тэгээ чикад очихаар бүр ингээд том бот чи нэгт шээ. Манай аяа бол зүгээр сүп гэж гараад 5 минут, сүп гэж гараад 10 минут. Чикагаа чин гараад хідэн цаг болж байгаа юм чи нэг юм руу явах гэж. Тэгээ айгүй тийм амьдралын цагийг амар хулгайлдаг газар байлээ. Тэгээ уялтаа гавалцахаараа би чимэр ухаанаа алдаад битгаарчин зур унтхаа мартаа даах юм ярьчдаг. Ярих юм унтхаа юм ихтэй хүмүүст. Тэгэл хараагийн хамаг сонь очна базлж. Салж хахцаа мэдхгүй хоёр юм тэгээд нэг юм саллаа, хахцлаа. Салж чадхгүй хойлоод одоо ийш орч, одоо тийш орч, одоо ингичхөө гэн. Ягж ясаар аваад ямарч исэн ирлээ. Тэг гэрээсээ 2 өдөр л явлаа. Тэг 2 өдөр явхад 2 дахь өдрөөс нь царайлдаал эхэлдэг юм бэ. Ус чайраад цай олон шоодаад бүр чайрч хоцорсон юм шиг л зүгээр. Ус гизэг өргөйгээл хамаг царай. Дээрээс нь одоо тий яах вэ те? Та нартаага одоо блогероо ингээл нэг юм л хамаг юм харуулж байгаа юм чи одоо миний аимшиг царай хүртэл та нар манай хараал тэгэл үзэл тэгэл яхаас ороо дараггүй одоо сайхан царайтай чи муухай царайтай чи одоо тарган чи торонгой чи хамаагүй танарт байгаагаараа л харагдээ тэгээд одоо яг миний амьдрал юу болж байгаа те тэрийгэ танартайгаа хуваалцъя тэрнээсээ бас ер нь илүү би одоо бас влог айгу их түлхүү хийгээд энэ ойртоо айгу их цаагүй ээж маань одоо утахгүй явах гэж байгаа тэгээд ямар ч ээжгээ яваад ингээд ирэхээр бас гайгүй ганцаар олчхор нөгөө бас та нартаа зориулж идэг rice together гэдэг тэгээ зөвлөгөөний болонгууд энэ төр оруулдаг болчихно аа. Хоёр хүн хамт байхаараа хоёр бинтэйгаа юм яриад тэг ямар нэгэн байдлаар сатаарад өгд юм байна. Тэгээ одоо ээжийн яваад хөр гайг болчихно аа. Тэгээд минийх бүр ээжтэй бүр наалд чацарсан. Тэг ямар ч юм үг алдаж үхэр алдлаа та нартаагаа дараагийн блогороо уулзлаа тэр баяртай. Аа тэгээд та нарт нь таалагдсан бол лайк дараад сэтгэлэвлдэгээрээ тэг юм бол бас миний влогт их тусалдаг. Аа тэгээд дээрэс нь та нар маань subscribe хийж амжаагүй бол subscribe хийгээрэй. Subscribe хийсэн хүмүүс нь хонхны тавчлал дээр дарж амжаагүй бол хонхны тавчлал дээр дараарай. Тэгэх юм бол дараа дараагийн бичлэгүүд одоо орно шүү дээ. Тэнгүү та нар шууд notification очиод заримдаа subscribe хийсэн ч гэсэн
бичлэг одоо оруулсан мэдэгддэггүй юм шиг байлаа. Хоны төвчлөр дарчвал амар айгүй тийм шургуу одоо бичлэгүүдэд үзэх боломжтой байд юм байлээ. Тэгээд та нар маань өнөөдөр анх удаа влог юм үзэж байгаа бол тавтай морил. Дараагийн влог оролцлаа. Тэр баяртай. Нэг баяртай гэрэй.